бүгдээрээ цаана өнөөдөр та бүхэндээ хүү тоглоомын хамгийн гонгтой мөчүүдийн 2 дугаар хэсгийг хийж байна. Өмнөх анги дээр та яг өөрөө тоглооноос гадна судалж авчиж олох тэр хамгийн сэтгэлд хүрсэн мөчүүдийг хүрчсэн бол энэ удаа яг тухайн тоглоомыг тоглож байгаа бол яalt ч харах хэвээр мөчүүдийг оруулсан. За тэгээд бичлэгэндээ орцгоо. Нэгт Assassin's Creed Unity. Assassin's Creed Unity эхлэх үед яг нэг хүү аавтайгаа Notre Dame руу очиод тэгээ аав нь яг ичэнэ байж гараа гэж хэлчихээд явчаад ирэх оронд хүү нь Alice гэж охинтой танилцдаг. За яг Alice-тэй тоглож явжгаад буцаа ирэх үед бол аав нь алуулсан байгаагаар гардаг. Харин тэгээд тоглоомын төгсгөлд бол Alice нь хамгийн сүүлийн дайсан яг алуулаад за манай гол дүрийн залууг хамгийн чадгаараа гүйж авсан ч гэсэн аварч нэг тийм тосолч чаддгүй. Хоёрт Away Out. Винсент бол Лео гэх хоёр залуугаар баг бүтэн өдрчөн явсны эцэст одоо нэг нь яг цагдаагийн төлөөсөн гэдгийг яг тоглоомын төгсгөл хэсэгт ойлгодог. За яг яalt ч хоёр хүн тоглож байгаа нэг нь өөхөө алах хэрэгтэй болдог. За яг хоёр хүний хоёулагын гэр бүл нь маш өрөвдөлтэй нөхцөлтэй байдаг болохоор за хин хинийг нь алхад айгүй хэцүү байд. За ямар ч хэсэн тэгээд нэг нь алаад тоглоом дуусгаад л ер нь бол маш сайн найзууд болсон харагддаг. Тэгэхээр айл айл нь л нэг жоохон хөвгттэй эсвэл айр гэрн хэцүү маш тийм эвгүй нөхцлүүдэд нэг нэгнийхээ гэрээр очиод нэр нь ер нь байдал хэцүү байгааг харуулдаг. За тоглоом яг яах вэ гэвэл за тэр хоёрыг шоронд орохт нь нэлээд гай усан үнд очиж яг буцаагаад шанг нүртэй үрэхтэй байдаг. За тэгээ буцаа ирэхт нь бол нэг цагдаагийн тал байсан юм аа гэж чамд баримтлах хэрэгтэй гэж хэлдэг байгаа. Resident Evil 7 харагдсан гэр бүлийн аав нь за яг тоглоомын сүүл хэсэгт Эйдентэй тусдаа өрөө цуцсан уулзч байгаа тухай хэсгэн гардаг. За яг тийч бол энэ охин ирээл ерөөсөө манай гэр бүл муухай олчлоо. Миний гэр бүл туслаач гэж хэлдэг. За ер нь бол яг тоглоом хэснээс үүс барыг Jack Baker нь ингээд бидний дайсан мэн гэж бодож итл яг тухай үед зүгээр л ингээ харагдсан гэр бүлийн одоо өрхийн зэргүүн гэдэг нь л харагддаг байгаа. Яг тэр уулзалтын дээр бид нар жинхэнэ Jack Baker-тэй уулзна. Дөрөвт Minecraft Story Mode. За тэгэхээр Minecraft Story Mode-ийн Season 1-ийн Episode 5-ийн сүүл хэсэгт Ruben буюу яг гол дүрийн эцнийд хийжээд байсан гахай нь замааш залгуугаар хүчдэг байгаа. За яг бүхлөтэн 5 episode хамтдаа байсан яг тэрхүү тийжэмэл авт маань яг 5 эпизод зүгээр л байгаагүй яг хамгийн татнаат нь байсан болохоор яг өөх үедээ шиг тийм сэтгэлээг төрүүлсэн. Oh no.
You know that? You just helped save the world. Come on, Reuben, say something. Reuben, don't do this to me. I need you, boy. Taft Left 4 Dead 2. Left 4 Dead 2 дээр яг Left 4 Dead 1-ийн хүмүүсээр бас тоглох даалгаврууд байдаг. За яг нэмж гарсан даалгаврууд юу гэвэл Sacrifice буюу одоо амиа золиослолт гэх энэ хүү үеийг тоглоход төгсгөлд нь Bill буюу Хөгшөөр яг амиа золиослолж үлдсэн гурвыгаа авардаг. За гүрлүү гарах үед болохоор одоо яг тэр генератор нутраад түүнийг асаах нэг эрхтэй болохоор биел доошоо буугаад бүх зомбинуудад идүүлж тусдаг. За яг тэр гүүрэн дээр гарсныг нь яаж харах вэ гэвэл Electrolyte 2 дээр бас Passing буюу яг ингэ туулж гарах гэсэн даалгавар дээр Electrolyte 1-ийн дөрөвд гүүрэн дээр ичдэг. Зургаат Call of Duty Modern Warfare 2. За тус тоглоом дээр яг өрөвдөлтөй хагцал биш гэсэн яг хамгийн хэцүү даалгавар юу юм гэвэл ямар ч орсод үлдээж болохгүй шүү гэдэг даалгавар. За энэ даалгавар дээр ямар ч гим зэмгүй маш алан тооны орсодыг бид нэр бодож хөнөөхстэй болдог байгаа. Life is Strange. Life is Strange тоглоомыг эхлэх үед Rachel гэж нэг охинг далуу болсон олдохгүй байх гэж гардаг. Зэр манай гол дүрийн охин найзтайгаа болох үед Rachel гэж охин ихэд бол өнгөрцөн байгаагаар гардаг. За гол дүрийн охины найз нь болохоор түүнтэй найз байсан гэхдээ уулзаагүй маш удаж ийн гэж бас эхлэл хэсэгт хэлдэг байгаа. Наймт Волиант Хэрц. За Волиант Хэрц нь болохоор дайны тухай харуулна. За яг нэгэн хөвшөөр байгаа. Яг түүний хүргэн буюу охиныхаа нөхөр нь дайнд явах ёстой болоод за яг ирэхгүй удаад охиныхаа санаа зовоод аав нэг араас нас
тооч юм яг тийм жижиг сажиг юм хийгээр бол яваад. За ямар ч бас тоглоом дундуур болохоор түүнтэй уулзаад ерөөхдөө бол буцаарай гэж хэлцдэг. За тоглоомын төгсгөл болохоор манай хөшөөр яг буруу мэсний төлөө цаазаар хавлах болдог. За яг тухайн замдаа ерөөхдөө бол буцаад охтой хөргөнтэйгээ уулзсан ерөөсөө мэдгүй. Тэгэхээр хэд бол уулзсан байгаасаа бас бид нар тахиж уулзсан гэж хүсэж гэнэ гэж яг цааз ял авах тэр зүйлүүгээ алхаж яадаг. This War of Mine гэж тоглоомыг сэхийн хүмүүс мэдэх байх. За This War of Mine-ийн DLC дээр яг түүх орж ирсэн. За түүхэн дээр Аавын амлалт гэх нэг тоглоом байгаа. За тус тоглоомыг тоглоход Аав өхөө ир, за охиныхон дээ нүвцсэн Аав нэг гэрээ шалгаад эхний өдөр дуусна. За хоёр дахь өдөр дээр Аавынх нь ах нэрэд охин өгч өчөө ингэ хэлээр гаргасан чинь жаахан өгөхдөө яг үнгүү гараад байна гээд. Тэгэхэд манай хүмүүс болохоор үгүй одоостаа дахиж тийм байхгүй гэж хэлээ. Хаалгаачдаг. За унтаа цэртэл охин нь байхгүй болсон. За яг дараагийн хэд өдөр бол охиноо хайж авдаг. За нэлээд хэд өдөр охиноо хайж яваад. За яг сүүлч өдөр болоход ингээд ерөнхийд бол газар газараар очиад миний охиныг харсан уу, миний охиныг харсан уу гээд. За яг хамгийн гайгүй мэдээг олж сонсоод сүм рүү очилт сүмийн байна. Охиныг нь ингээд булшин ажидаг. За яг тэр үед болохоор манай яг тэр гол дүрийн тоглож байгаа залуу яг сэтгцэн өвчтэй. Охин нь найлэтийн үгцэн байхад ерөөхдөө бол охин амьд байгаа гэдээ дахин хайгаад байгаа тухай хэлдэг. За миний тоглож байсан тоглоомууд дундаас ерөөдөл бүр яг хамгийн их сэтгэлд үлдсэн нь бол энэ хүү This War of Mine-ийн Аавын амлалт гэх тоглоом байгаа. За 10 тол мэдээж Walking Dead байгаа. Walking Dead-ийн Season 1 дуусгадаал мэдээж Lee болон Clementine нар яг хахацсах ёстой болдог. За Clementine яг Аав ээжигээ олох болоод ирэх үед Лигээс түр зур тасар хооронд ли хай хооронд зомби тазуулчдаг. За ингэснээр ли болохоор ихдээ бол зомби болох нь тодорхойлоод Клементайн л одоо нааг буудаа би энэ чинь ингээд үлдчихэ гэсэн мессежийг өгөөд за Клементайнаар буудах эсвэл түүнийг ингээд зүгээр гавлаа өрхөөвч сонголттой л үлддэг. За энэ бол мэдээж Walking Dead-ийн хамгийн ерхдөө хэцүү мөчүүдийн нэг байсан. Э цаашдаа бас хэцүү зүйлс бас маш олон гарсан байгаа. Firewatch.
За Firewatch дээр нэг тийм өрөвдөлтэй зүйлс маш их гардггүй. Гэхдээ ерөнхийдөө тоглоомын хамгийн ихэнд одоо их нартэйгээ танилцчихсан бол яг хамгийн сүүлчийн одоо ярилцчихсан тухайн ярилцах нь орсон байдаг нь бас яг цаашдын тоглоомд маш их нөлөөлдөг. За маш их энгийн яриа боловч яг алдсны дараа л тэр яриа маш их чухал гэдгийг тоглож байгаа бүх хүмүүс ойлгодог байгаа. Хамгийн сүүлчихт Mafia 2. За Mafia 2-ийн гол дүр бол Vita Scaletta гэдэг залуу байгаа. Тоглоом яаж эхлэх вэ гэвэл Vita Dynas ирээд яг Age дээр ирдэг. За Age дээр ирчээд Joe Barbaro гэх найзлагаа явах гэтэл Legion төрөнтэй ойрт тоглолч асуудал орд шүү болгоомжтой байгаа гэж их сануулдаг. За тоглоомын дундөр маш олон яг тэр хоёрын хамтрах болон бас хэцүү цаг үед ирдэг. Жишээ нь Вито шоронд орох үед ээж нь өнгөрөх юм уу? Тэр бол их хэцүү байсан. За энэ тоглоомноос яг юуг нь онцолж байгаа вэ гэвэл нэг төгсгөлд ажиллагаа амжилттай болоод яг хамгийн том дайснаа буулгаж автал. Вито болон Жонерийг тустай машин цуглуулдаг. За Жоб болохоор за тэгвэл энэ бүхний дараа уулзъя Вито гэдэг. Хилээж яг тустай машинд суугаад явтал Жоуиг өөр тийш дагуулж аваад. За Вит болохоор яг Жоуиг яаж байгаа юм бэ гэтэл. За хаяа да ерөнхийдөө иймэрхүү гарц хэрэгтэй байдаг аа гэд. За түүний босс нэлээд. Тэгээ ерөнхийдөө бол тоглоом дуустал. За яг энэ мэтлэн хамгийн хэцүү бүчүүдийг тухайн тоглоомноос гадна яг тоглоомны дараачин гэсэн харж болдог. За жишээ нь Чтата дээр Чтата 4-ийн Нико ингээд байхгүй болцсон. Эсвэл яг өөр нэгс нь яг ахыг нь гойдог гэсэн цайны газрыг ажиллуулж явах үедээ Трэйвэрт алуулсан гэхдээ жижигхэн түүхээс хаваад маш олон түүхүүд байдаг. Тэгэхээр энэ бэлтгэсэн бичлэг маань энэ өрөө дуусч байна. Дараагийн хэсгээр уулзлаа. Баяртай.